Зүтгэл. Үүрийн таван жингээр гөрөөс босоод хамгийн хурдан арслангаас илүү хурдан гүйхгүй бол үхнэ гэдгээ мэддэг. Араатны хаан арслан эртлэн босохдоо хамгийн хурдан гөрөөсийг гүйцэж барихгүй бол өлсөж үхнэ гэдгээ бас мэдэрдэг. Алтан нар уулын цаанаас цухуйхад арслан ч бай, гөрөөс ч бай хамаагүй гүйхгүй л бол болохгүй гэдгийг мэдэр. Хамгийн хортой зуршил бол санаа зовох. Хамгийн сайхан баяр бол хүнд баяр хөөр өгөх. Хамгийн их хоосролт бол өөрийгөө хүндлэх сэтгэлээ алдах. Хамгийн их сэтгэл ханамжтай ажил бол бусдад туслах. Хамгийн том асуудал бол айдас. Хамгийн сайхан нойр бол оюун санааны амгалан байдал. Хамгийн их хүч бол хайр. Хамгийн хэрэггүй сэтгэлийн хөдлөл бол өөрийгөө мөрөвдөх. Хамгийн дэгжин хувцаслалт инээмсэглэл. Хамгийн үнэтэй өмч шударга шулуун зан. Хамгийн найдвартай сэтгэл урам зориг. Хамгийн хөнөөлтөй зэвсэг бол буруу үг яриа. Нэг юмыг та сайтар марталтай. Энэ бол айдас. Нэг юмыг та сайтар саналтай. Хайр ивээлийг. Нэг юмыг өтөр түргэн марталтай. Өөртөө эргэлзэхийг. Нэгэн юмыг өнөөдөр маргааш үнэ мөнхөд марталтай. Гуниг гутралыг. Нэгэн юмыг сайтар мэддэг. Энэ бол амар амгалан. Нэгэн юмны тухай сайтар бодолтой, чин үнэн сэтгэлийн тухай. Нэгэн юм алгасашгүй чухал, зүрхний асах тэмүүлэл. Нэгэн юмыг нугчин даралтай, гутрал гунигийг. Нэгэн юмыг угтан авалтай, баяр баясгалан. Шаргуу зүтгэлийг орлох юм энэ хорвоо ертөнцөд байхгүй гэдэг. Тийм ээ. Авьяас дангаараа юу ч биш, авьяастай бүтэлгүйчүүд алийг тэргэхэв. Суут ухаан дангаараа юу ч биш, хүлээн зөвшөөрөлгүй суутнууд зөндөө л байдаг. Боловсрол мэдлэг адилхан юу ч биш, ертөнцөд боловсролтой тэнэгүүд дүүрэн байдаг юм. Гагцхүү шургуу зүтгэл, зөв сайхан итгэл, шийдвэр төгсөж чармайлт бүхнээс илүү гэдгийг бод. Хэрэглээгүй авьяас зэвэрдэг, ашиглаагүй булчин агшдаг, тогтоол ус өмхийрдөг, салхигүй агаар мууддаг, түлхээгүй цаг зогсдог. Хэн ч орохгүй хаалга гацдгийг сан. Харин маргааш гэж хойш тавьсан зүйлс бүхэн мөхөдгийг сайтар бодууштай. Тиймээс залуу хүн гэдэг үнэ цэнээ мэдэр. Зөвхөн олон сургууль төгсөж, олон цагаар ажиллаж, их мөнгөтэй байх нь амжилтанд хүргэдэг гэж бүү эндүүр. Залуу хүний сэтгэх чадвар зогссон бол энэ бүхэн байгаад амжилтанд хүрэхгүй бод. Хүн чанараа хэзээд битгий гээ. Эд хөрөнгө алдсан бол юугаа ч бүү алдсанд тооц. Эрүүл мэндээ алдсан бол нэг зүйл чинь алга болж. Харин хүн чанараа алдсан бол та бүх зүйлээ гээж байна. Зөв хүн байхын тулд бүхнийг өөрөөсөө эхлэх хэрэгтэй. Хувиршгүй зан чанар ямар ч хүнийг гэрэлтүүлдгийг бод. Хичээл зүтгэл хэнийг ч гомдоодоггүйг хэрхэвч бүү март. Өндөр боловсролтой ч бай, үгүй ч бай. Оюуны чадвар их ч бай, бага ч бай. Өөртөө байгаа бүх энерги, сэтгэл, зүрх, оюун ухаанаа нэгэн зүгт хандуулж чаддаг тэр л хүн хамгаас хүчирхэг байдгийг бод. Гагцхүү бүх зүйлд чин сэтгэлээсээ ханд.